хүүхэд нь нэгтгэс тавтгын оронд гэр бүлтэй хамт байхгүй нь гэдэг бол аав ээжийн хувьд нэг айц те. Тэгээд тэр айц миний хүүхэд одоо тэнд очиод хүүхэд дээрлэхүүлчих болов уу? Бас одоо биеэ дааж сураагүй юм да те. Хоол ундаа зөвхөн идэж чадах болов уу? Ус тасандаа орох морох энэ ингээл нэг ахуйн асуудлууд байгаа шүү дээ те. Тэнгууд тийм зүйл дээр ингээл санаа зовол ээж аав нар чи хүүхдээ нэг алган дээрээ бөөцлөөд тэр ч удаа амь насаа 50 байж гаргасан хүүхчүүд ээ те. Тэгээд санаа зовж байгаа. Тэнгууд энэ дээр би зүгээр чамаг хувийн туршлагаасаа те. Яг хүүхэд ингээд дотор байртаа сургуульд багаасаа ингээд очиж сурахад яг юу болтгийг тэр трийг ер нь сургууль талаас нь яаж зохицуулах тийм төлөвлөгөө байна? Тэр хүмүүсийн хүүхдүүдэд одоо хэрхэн хандах гэж байна? За тэгэхээр яа харга үн те одоо эцэгчүүд маань одоо ялангуяа одоо тэр 6 7 дугаар ангийн хүүхдүүдэд явуулахт те магадгүй нөгөө гэрээсээ хол байж үзээг хүүхдүүдэд ингээд явуулахаас бас зарим нь бас имиж байгаа те бас тодорхой хэмжээнд хайц байгааг үүсэхгүй. Тийм тэгэхээр энэ дэр бол яг мэрэгжлийн тусгай баг маань бол ажиллана. Өөрөөр хэлбэл одоо энэ менежментиг бол бид нар эрүүл аюулгүй тэр орчинд байх тэр боломжийг бүрэн хангахын төлөө бэлтгэл ажиллагааг бол ингэж бүгдийг нь базаасан туршлагатай багш нар байна тэ. Тэгэхээр зүгээр нэг л юм асуудал байна. Ер нь бол хүүхдүүд дээр ямарч тохиолдолд хүүхдүүд олон байгаа газар мэдээж асуудлууд гардаг тэ. Тэгэхээр энэ асуудлууд одоо дээрэс нь бас ялгаатай орчин тэ хүмүүжил энэ боловсрал энэ үрд өмнө авч ирсэн энэ боловсралтыг шалтгаалан ялгаатай байдал бол бас энэ дээр гардаг. Тэгэхээр ерөөсөө хамгийн зөв шийдэл бол тэгэл ярилцах, ойлголцох тэгээ ер нь ирээдүйн чиглэлсэн уран зоргийг өх тэгээ ирээдүйд хэн болох ч байгаа тэгээд багаар ажиллах бие бинийг ойлгох тэр тал дээр нь л бид нар илүүдлэхгүй ажиллах хэрэгтэй болдог. Тэгэхээр ерөөсөө энэ сэтгэл зүйтэй бас холбоотой сэтгэл зүйн асуудлуудыг хин дээр маш сайн оновчтой тодорхойж энэ хүүхдүүдтэйгээ бас бүрэн дүрэн ярилцах. Одоо жишээ нь энэ орох гэж байгаа энэ хүүхдүүдээ хамгийн түрүүнд би жишээ нь өөртөө захиа бичүүлнэ тэ. Ер нь одоо энэ сургуульд ер нь яагаад орж байгаа за магадгүй одоо эцэг эхийн шахан шаардлагаар орсон байхыг үүс. Гэхдээ ирээдүйд хэн болох гэж байгаа. Тэгэхээр энэ зүйл дээр нь л одоо магадгүй одоо энэ хүүхдүүд ямар нэг юм зөрчил бол гарна. Гэхдээ энэ зөрчил гарсан үед энэ зөвхөн өөрийнх нь энэ хүсэл мөрөөдөл дээр нь бид нар бас ярилцах, тэр том зорилгын тодорхой болгох, тухайн акшн тэр урмыг өгөх тэ энэ бүх зүйл дээр л бид нар ажиллах хэрэгтэй байдаг. Тэгэхээр яах аргагүй яг үнэлдэ одоо миний хувьд гэсэн boarding school-д орж исэн магадгүй би бас тухайн үедээ бас хөдөлгөöntө хүүхдийн тоонд ордог байсан. Магадгүй хөөгдөх тухайн сургуулиас бол зөрчил гаргаад хөөгдөх хэсгээс бол баг магадгүй хамгийн түрүүнд хөөгдөх хүүхдийн нэг нь байсан бах. Бас хүүхдүүдийн гомдооч гэдэг юм уу те гар зүрүүлж тохиол хүртэл гарч л үсэг үнийг хэлэхэд бол гэхдээ яг энэ сайн багш нарын хүчээр те тэр байранд чинь одоо яг абиг нэрэлдэг одоо байрны ах нар яг одоо тэр ангиа дааж авсан тэрэндээ бүх зүйлээ хуваалцдаг ярилцдаг бүр нэг юм яг ахтус болдог нэг гэр бүл болдог хүүхдүүд маа. Тэгэхээр энэ хүмүүс чинь тэгээд алдаагийн маань засах, зааварлах, тэ хилэх, зөвлөх, байнга одоо кэр хийх, за энэ анхаарах, энэ болгон чинь дараа дараагийнхаа асуудлыг гарахгүй байх юм үндсэл нь бас болдог л доо. Тэгэхээр ерөөсөө хүүхдээ ойлгох хамгийн гол зүйл бол тэ хүүхдээ болго. Тэгэд урам зориг өгөх. Тэгэхээр энэ тал дээр бол яах аргагүй бид нар онцгой ажиллахаас өөр аргагүй. Ялангуяа энэ жилийн үед яг гэвэл одоо нэг дор олон талаас олон хүүхдэр ч байгаа. Тэр утгаар одоо энэ дээр бид нар нэг юм ажиллаад нэг юм соёлыг бий болгочих юм бол цаашдаа энэ зүйл бол уламжлагдав. Дээд ангийнхныгаа хүндэлдэг тий. Одоо ангийнхныгаа ч хүндэлдэг. Ер нь хамтарч одоо юм хайдаг, хамтарч хуваалцдаг, бие биенээс суралцдаг тий. Ерөөс энэ чадрууд дээр нь бид нар онцгой анхаарна. Тэгэхээр төрөх сургуулаа би одоо ингээд харахаар төгсөлтөө ямарч вэсэн, ямарч хөдөлгөöntөө вэсэн нөхөр суу сураал төгсдөг.